Me, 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 me. Энэ жилийн сонгуул өмнөх сонгуулиудаа болбол ёстой хөгжилтэй зугаатай болж байна. Хүний сэтгэхүй уужим юм хойно янз бүрийн юм сэтгэх юм. Аав ээжээс заяасан нэрээ ардын дуутай адилтхан ашиглаж дуулж хуурдан хөгжөөдөг сурталчилгааны шинэ төрөл бий болжээ. Элбийн худлаа юм амлаж бүтэх бүтэхгүй юм ярьж явснаас иймэрхүү шоу нь харин ч зугаатай үлдэстэй байж мэдэх юм шүү. За тэгээ сонгуулийн сурталчилгааны самбар дээр нь хүүхдүүд гулгаж тоглож байна гэдэг чинь ядаж л эцэг эх ах дүү нарт нь танигдах том боломж юм а гэдгийг бид харлаа. Үлдэж байгаа хэд хоногт нэр дэвшигчид маань хүүхэд багчууд гулгаж тоглоход нь эвтэйг бодож өшөө илүү урт, өшөө илүү налуу байх тал дээр нь анхаарна биз. Үүнээс гадна мэндчилгээ инээ тэрээ юман дээр анхаарахгүй бол бидний монголчууд хэзээ байхдаа тэр хангууг японочууд шиг бөхөлзөж мэхэлзэн доошоо орж байлаа да. Язгуураасаа ноён зантай монголчуудад бол энэ мэт нь харин таалагдахгүй л байх байвэ. Me, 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 me.